Сайн байцгаана уу, та нартай өнөөдөр манай дүү бид хоёр слайм хийх аргыг зааж өгнө. Хар даа. Аймар гоё слайм болох юм. Аяг. Ийм их аймар хянадаг тийм слайм болох юм. Яаж хянадгийг нь үзүүлье. Аймар хянадаг. Минийхийг арай хувцас мувцхан дээр нь алдахгүй харах уу? Гэхдээ бол жоохон гар дээр наалдаж магадгүй. Үхэн дээр ч гэсэн наалдахгүй. Үхэн дээр хийж байгаа шүү байж. Үхэн дээр ч гэсэн наалдахгүй. Гаран дээр ингэ наалдсан байлаа гэж бодъё л доо. Тэгэнгүүт шууд л ингэж дараал. Болоо. Тэгээд дор авахыг бүлвэл ингээд ерөнхийдөө ингээд тийм хяман шампунь тэгээд юу ашиглаагүй цав уу? Хар даа ингээд наалдсан штэ. Тэгэнгүүт ингээд дараал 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 дараал. Тэгэл ингээд хурднаар ингээд дараал. Тэгэл. Тийм хяман шампунь эд нар ашиглаагүй ерөнхийдөө аймар гоё слайм шиг болох юм. Яг өрөг слайм шиг тий. Тэгээд ганцхан орцыг хэлнэ, хүмүүс яаж ийм тохилог болгох юм бэ гэдэг ээж магадгүй. За, вазлин хийх юм. Тэгээд орцыг хэлэхгүй, та хэд маань 200 лайк болгох юм бол орцыг хэлнэ. Хэдэн захиалах? Намайг хэд? За, намайг биш дээ. Бас ингээд яг хуу миний одоо subscribe-ыг одоо 20 болгочих. Тэгэх юм бол зүрх мүрх ярих хэлэхгүй би. За, хэрвээ ингээд subscribe зараа дараад орцыг авчаад дагах юм бол орцыг авчаад биш дээ. Орцыг авчаад тэгээд ингээд subscribe алга болгох юм бол би тэр бичлэгээ шууд устгана. А яагаад вэ гэвэл ингээд та нар маань ингээд худлаа хуурмаг тийм subscribe бид нар дараад тэгээд ингээд хүн хуураад байх юм бол тэгээд тийм жоохон хэнэн хоёлгүй болчдөг. Тий. Тэгээ хэрвээ ингээд subscribe me маань 20 болгочих юм бол зүрх мүрх ерөнхий бишээ лайк майк ерөнхий шаардахгүй би. Тэгээд орц авахыг хүсвэл ямар ч 20 20 одоо юу юм бэ? Subscribe болоод 20 бишээ 200 лайк болгочих. Тэгэх юм бол 200 биш байж болно. Гэхдээ ингээд 10 subscribe болгоод тэгээд 100 зүрх ядаж лайк болгоорой. Баяртай.